За сайн байцгаана уу, та бүхэндээ өнөөдөр Power X Gym компанийнхаа эсийг залуужуулах энерги өрөөгөө танилцуулахдаа баяртай байна. За миний би одоо энэ энергийн өрөөг одоо үйл ажиллагаа эхлээд 7 сар хэртэй болж байна. Өнөөдөр Монгол улсад 10,000 гаруй хүмүүс үе мөч, тулай, хэрэг, сахар гэдэг өвчнүүд болон даралт зүрх судасны асуудлуудыг маш сайн шийдэж чадсан гайхамшигтай үр дүнгуудыг гаргасан. За тэгэхээр энэ дээр нэг та бүхэндээ мэдээллийг харуулъя. За энерги эсийг эрүүлжүүлэхийн эмчилгээний өрөөнд хүн орсноороо яадаг вэхээр таны бүтэн биед байгаа хорыг ширээн дээр авсан будаа нэг нэгээрээ цувраад асгардаг шиг хүний биед байгаа өвчлөлийг, хорыг, ядаргаа стрессийг ингэж тайлдаг. Лимпийн сувг судлалыг чинь 92 мянган хялгасан судас бүрийг чинь наривчлан цэвэрлж өгдөг үйлчилгээ үзүүлдэг байгаа. За тэгэхээр энд одоо манайх дээдл нь 48 49 градусын халуунтай энгийн эмчилгээний одоо саунууд болвол 90 градус хүртэл хардаг учраас хүн амьсгаанд авцаад тийм ээ удаан сууж чаддгүй 3-5 минутын дотор төвчээр алдагдаад гардаг байгаа. За тэгэхээр эмчилгээний маань сауныг одоо ингээ гаднаас ингээд харцгаая, энэ дотор нэг үйлчлүүлэгч байгаа учраас за одоо ингээ хараад за энэ доторхын ороод бичээрэй дээдлийн. За тэр дээдлэлт нь 5 гэрэл асж байгаа. За терагерц чичиргээний терагерцийн хэдэн зуун мянган чичиргээний үр дүнгээр хүний 92 мянган хялгасан судсыг цэвэрлж чаддаг. За тэгээд дээрэс нь гэрлэн мөрхөөл нь гайхамшигтайгаар хүний биеийг 7 хүрдээ бүтэн сэргээж өгдөг. Дөрвөн ханд нь азон суулгаж өгснөрөө уушгины асуудлыг шийдэж яадаг. Өнөөдөр ковид тусаагүй хүн гэж бараг байхгүй. Ковид туссан хүмүүсийн уушиг яадаг вэхээр томорчдөг, зүрхээ дарцсан байдаг. За тэгэхээр нөө томорсон уушиг маань 10-аас 15 хоног яваад эхлэхээр яах нь хүний дотоод дархлааг сэргээгээд эмчилгээний өрөө минь гайхамшиг үр дүн өгдөг учраас уушиг багасаад стандарт хэмжээнд очихдоо зүрхээ дарахаа болдог учраас амьсгаадах, зүрх хөвдөх, нойргүйдэх тэр асуудлуудыг шийдэж яадаг. Эсийг залуужуулах энерги өрөө маань одоо хүн байгаль хоёр холдсон учраас бид нэмэх цэнгийн орчинд гээд амьдарч байгаа бүх сорон зон долгионы хороос шалтгаалаад хүний бие нэмэх цэнгээр дүүрсэн байдаг. Энэ нэмэх цэнгийг салхины хурдаар хасах цэнийг болгож өгдөг. Хасах цэнийг болгосноороо бид нар яадаг вэ гэхээр байгалаас авах ёстой эрч хүч энергийг авч эрүүл байх, дотоод дархлаас сэргээх үйлчилгээ үзүүлж чаддаг байна. За тэгээ эсийг залуужуулах эрен энергийн өрөө маань нэмэх цэнгийг хасах цэнийг болгодог учраас хүний биед байгаа бактери вирусыг 99%, 199%-аар одоо устгах чаддаг учраас хүнд байгаа өргөсөлт өвчнүүд дарагдана. Хавдрыг дарангуулна, харшлыг хэмжлэн, дар зүрх судасны асуудлыг шийднэ, тулай, хэрэг, сахар гэдэг асуудлуудыг шийднэ. За мэдээж эмчилгээний өрөөнд 30 минут болохтой хүн маш хэмжээгээр хөлөрдөг. Тийм ээ, тааст бүнжгэн тал хөлс чинь туслана. За тэгэхээр хөлс туслахаар яадаг вэ? Хүн эрдсээ алддаг. А гэтэл эмчилгээний өрөө маань эрдсэж алдахгүй. За ингээд улаан өнгийн гэрэл асж байгаа. Тэр улаан өнгийн гэрэл маань яах вэ гэхээр одоо нөгөө энтхэгийн гоё улаан давсыг ингээд суурлуулж өгсөн байдаг учраас яах нь нөхөн төлжилтийг хийгээд эсийг чинь залуужуулаад эрдсийг чинь нөхөн төлжилт хийгээд биед байгаа өрөвслийг дарах үйлчилгээ явагддаг. За ингээд саарл ингээ хавтаа харагдаж байгаа. Тэр газар харагдаж чинь, тэр сандал дээр харагдаж чинь. Энэ майпун гэдэг эрдний чулуу юм байгаа юм. Тэгэхээр эртний одоо Аз тивийн хаадуудыг яадаг байсан гэхээр төрөө булчирхай шээс бэлгийн замын өвчтэй хаадуудыг одоо тусгай жорлон хийгээд нүцгнээр нь суулгаж имчилдэг байсан. За цус алддаг, үр хөвгт тогтдгоо, эсвэл умай хүзүүний болон савны өндөвчний асуудалтай одоо хаттуудыг одоо олбон дээр нь шигтгэ болгож суулгаж өгч имчилдэг байсан. Энэ гайхамшигтай майпун гэдэг энэ эрдний чулуугаар ингээд уулын сандлыг хийж өгсөн учраас энэ дээр яг нуруу гараа хөвтээд суугаад хоёр бөөрөөрөө нөгөө эрдний чулуулуугаа харуулж шараад ингээд зүгээр байхгүй 30 минутын дотор та яах нь таны биед байгаа бие эрхтний чинь сэргээгээд эрүүлжүүлээд биологийн насыг 1 сар тасралтгүй явахад 5 насаар залуужуулаад олон төрлийн өвчнөрөө салах боломжийг эмчилгээний өрөө минь олгосон байдаг. Ерөнхийдөө хүний дотоод дархлааг 100% сэргээж өгдөг гайхамшигтай эмчилгээний өрөө шүү. Тэгээ та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна.